Аюу нөө өнгөтэй. Манай хүмүүс зөндөө олон тулалдсан. Одоо бас Энэ талааны үр дүнгээс үл хамааран ямар ч байсан ялцсан. За, гэхдээ ер нь энийг ялах юм сайхан цэвэрхэн ялчихна. Муугаа ялгсан ч манай энэ нэг хөлөн дээр нь явчих. Аа, яа зэг замбрааг явахгүй аа болоог. Майкл Чандлерыг санагдуулан урд хажуунууд явж чинь да. Одоо савнаа болоогүй. Зөндөө. За, тэр хойдгоор харахгүй тулах гээд байна. За тэр. За, одоо эндээс бол машинднаа машин. Асуудал байхгүй. Зүгээр асуудал байхгүй. Гар холбож чадсангүй. Дээшээ дээр зэрэг юм бол тойрох. Яа, яа, за одоо энэ дээр нухаж өгөн дөө. За, Бэрдад мушгаад зүгээр зүгээр гараад ирлээ. Одоо энэ дээр юм хийж чадна. Жоохон дайрч байгаа. Үсрээд зүүн гар тавьчихвал яадаг юм бол доо содон гоё өсөж одоо яг энэ зүйтэй урдын гар Ямар гоё хөл рүү орчих гээд анхаарал байгаа учраас тэрэн дээр хуураад шууд дээгүүр савчлаа. Гоё сонссон. Яа. Яа яа. Яа, өөрөө дагуулад Би рүү дагаад голлоод шүү дээ. Ийм л байд юм даа. Сурцсан байцаа давж мушгаад алдсан. Хурдтай байна Би орч, би орч ирсэн. Тоглоо одоо дахиад нэмж. Тэгээ тэгээ одоо гоё. Зайг маш гоё шахаж ажиллаа. Дагаад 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 яв. За, үе бол ер нь сайн төгсөж байна. Тэр чинь өөрөө унах гэж сая. Би чи нэг хийвгүй. Тэгээд эхний хараас тулааныг давтмаар байна. Тийм биш. Энэ гоё штэ. Баруун гар гоё тулгалаа. Дахиад очсон. Одоо зүүн гараа зөө их гоё. Уг нь их гоё толгой хийж яваа. За, дахиад дараа зогсон баруун гар онж шүү. Өрсөлдөгч гэсэн хойш явах. За, ер нь ингээд өөрлөгөө бол тун хазаалгалаа да. За, одоо ер нь хөл дээрээ л өшиглүүлэх гайгүй те. Одоо дахиад баруун чи өөрөө зохиод дээрүү дараад автсан шүү. Анхааралтай. Илүү явж байгаа юм чи одоо барилдаад хадгалчмаар байх юм. Одоо унавал дууссан шүү дээ. Тэгээ зүгээр явж явчихгаа зүгээр хоёр сунаа. Хөл дээр ажиллаад ухарч тулааны турш урагшаагаа тулалдлаа. Ганц минут ухармаар байна. Шаардлагатай үед. Ухрахад хөл эвгүй байна л да. Энэ тэр хэрэггүй аймаар хөдөлгөөн хийж хэрэггүй. Зүгээр ингэсэг л дуусах, ингэсэг л дуусах. За, голоос савцсан гэж. Хэрэггүй ингээд цаг дуусчихад яах. Өрсөлдөв хэрэггүй. За, сайхан илүүрлээ. Маргаан байхгүй. За, ингээд үнэхээр сайхан талаа нэг Монгол түмэнд хүргэлээ, тулаан сонирхолтой хүргэлээ. Монгол улс Хятад улсын 7-0-оор ажиллаа энэ бас түүхэн тулаан тийм ээ. Тэгэлгүй яах вэ? Маш сайхан ял. За за. За, их оргил тулаан. Улаанбаатарын нэрээр тулалдсан. Пүрэвдоржийн Содномдорж маань гайхалтай ялалтыг байгууллаа. Энэ өнөөдөр ямар сайхан сайхан тулаан үзчихвэ. Содомж би ганц хэлдэг юм битгий бэртээд. Тамирчин бол Хятад улсын Федер Жингийн одоо аваргыг яллаа, бас Федер Жингийн ахлагчийг яллаа те. Хятад улсын шигшээ багийн ахлагчийг яллаа. Энэ талаар юу гэж бодож байна? Аа, манай өрсөлдөгч үнэхээр сайн өрсөлдөгч. А Хятадын Үүлийн бөмбөгийн холбооны 66 кг-ын аварга. Аа, тэгээд аваргыг яллаа гэж байна. Би бас өөрөө аварга, MJ холбооны 70 кг-ын аварга. За, зөв тамирчин одоо зөв тамирчин ялснаар Монгол баг 7-1 гэдэг харьцангуй давуу байдлаар яллаа. Энэ талаар юу гэж бодож байна? Манайхан аймаар гоё нэгдмэл хүчтэй байж бид бүгдөө ингээ хамтдаа нэг гэр бүл шиг байсан болохоор өнөөдрийн 7-1 гэсэн ялалтыг авч чадсан байхаа гэж бодож байна. Тэгээ багийнхандаа болон манай багийн ард нийт тэмцсэн монголчуудаа хол хамгийн өндөр үүрэг орилыг бид нар авчирч өгсөн. Одоо миний коуч Дамдан Пүрэв. Тэгээд мөн энэ холбоонд тоглоход тусалж өгсөн Нандин Эрдэ ахдаа тэгээд мөн тэнд байгаа Амар Төвшөө ах, Батгэрэл ах яг бэлтгэлийн ингээд хамт байдаг бидний жаргал зовлон мэддэг, жингээ гасгад тусалдаг. Энэ бүгдэд хамт байсан та нарт маш их баярлалаа. Заримдаа сэтгэлийн гоо солгож явдаг бол уучлаарай ах нараа. Ухаалаг сайхан үг яриа хэлж байна. Мэдээж нэг нь ахлана, нэг нь манлайлна. Монголоос намайг ахан дүүгээ очиж үзнэ гээд хүрэлцэн ирж байгаа энэ хоёр ахдаа маш их баярлалаа. Тэгээ мөн Монголоос намайг дэмжиж үзэж байгаа сая наашаа ирэхэд тусалж дэмжсэн Гана ахдаа болон энэ хоёр ах эдэртээ маш их хайртай шүү гэж хэлмээр байна. 자, 그리고 저를 응원하러 지금 오늘 막 이제 비행기 타고 날라오신 이제 형한테 굉장히 고맙고요. 자, 그리고 저를 뒤에서 굉장히 많이 도와주신 많은 형들한테 굉장히 고맙다고 말씀을 전합니다. За, Зэдвэ тамирчныг бол одоо Солонгос улсын олон фэнүүд одоо өөрийг чинь царайлаг, за тэгээ гоё бие хата бас яриандаа сайн гэж. Олон Солонгос фэнүүд чинь дэмжиж байсан шүү дээ. Энэ бүгдийн ард одоо Солонгос фэнүүдэд юу гэж хэлмээр байна? Мэдсэн нийт дэмжиж байгаа Солонгос хөгжим дэмжигчдэд үнэхээр баярлалаа. Сая 3 дахь үе дээр үнэхээр ядарлаа. Багшдаа ч гэсэн нэг жаахан муухай үг хэлсэн. Тэгээд нийт Монгол зөвхөн Солонгос гэлтгүй Монгол нийт дэмжигчид дээрээ ардаа байгаа баг хамтнаа олноо дотроо гинт бодож тэгж өөрийгөө шахаад ажил 3 дээр маш их эрч хүчийг авлаа. Ер нь Тамирчин гэдэг хөгжим дэмжигч нараас сэтгэл эрч хүч сэтгэл дэм авдаг. Тэгээ та нартаа маш их баярлалаа гэж хэлмээр байна. 자, 저는 이제.